Toyota брендийн албан ёсны дилер Top Motors. За тэгэд манай продакшны зүгээс бас бид гурвууд өглөө эрт яаралтай дуудлага ирсэн. Яг гинтийн юм болтой. Жолоодлоготой холбоотой ямар нэг зүйл байгаа. Дээрс нь гинти болохоор би бүр яарад хувцааж бүтэ өвсч амцсангүй ингээ гайхаа өрөөд төрлөө. Аа би хитээр хөдлөөд гурван хөдлөөдөө штий. Чи цай шинээр сурч байгаа сервис ялангуул. Харисан мартчихжээ. Яах вэ лээ гэдэг. Одоо тайв, тайв. Тайв юм жаа. Ноо! Утрасчээ, утрасчээ! Аа, ноо!